Алтан жылаа групп Урван суцаа компани нэрэмжит Монгол улсын арслан залтнуудын хүндэтгэлийн барилдааны хүчээд бүхэн зүүн талын дгүрмэгнат өвөр хангамгийн төгрөгөө сумын харьяат нутгийн буян групп барьдаг инженерийн өдөртөх газрын бүх их Монгол хүчтэн бүхийн дэвжээний бүх улсын арслан Бямбатхан. За толгойг нь ургалаад авсан да эндээс харин нэг гуд татаад өндийгт наадаг юм болов. Лундагийн хувьд бол гарын сайн холбуулахгүй л байгаа даа зөвлөлтөө. За алсын шуудгийг авсан. Баруун зүүн талд нь сэжиж алсын шуудаг аваад тэр хүнд нь цацаж гаргаж ирээд мөнхийг үзээсэн. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын харьяа талд Их Монголын өвчтөн дэвжээний Өх Монгол улсын арслан Бямботхон аймгийн начин Лундаагаар нэг давлаа. За Монгол улсын арслан Бямботхон аймгийн зан төмөр сүхнарын барилдаан зүүн талаараа золгоод барилцаад авсан юм байна. За Өвөрхангай аймгийн нэрэн дэлсэн хэрэг Алдар спорт руу Макс групп юм болсон чинь лавдарч хоёр давж байна. Зүүн хавраад гар талд зүүн хавраад даваа зур арслан гар давж байна. Улсын арслан Бямботхон аймгийн зан төмөр сүхэр хоёр давлаа. Ганзарг нөчсөн чинь сонь да тийм ээ. За сэнжигэн дээрээс Монгол донгуулаад ч бас Монгол. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын яриа нутгийн буян группийн улсын арслан Бямботхон аймгийн арслан Брэкэгээр гурав давж байна. Сэнжигэл үгсэн дээрээс хөл нааж баруун талдаа татаад авсан. Гурав таарчихсан. За гоё донголцсон да. Зүүн сэнжигэн дээр нь хоёр гараа холбоод зүүн мордоод буцаагаад гудотчлаа. За ингээ зүүн дээр нь мордсон. Мордоод хойшоо уйлаангууд нь баруун тал руугаа донголж татаад авсан. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын яриад их Монголын өвчтөн дэвжээ нутгийн буян групп Барилга инженер зэргийн удирдах газрын бүх Монгол улсын арслан Зэдэн содны Бямботхон аймгийн Орос Арслан Наранбаатараар дөрөв давж өвгийн 8 жил гарan үлдэж байна. За одоо хоёр өхөл шуудагны барьцсан дөрж барилдах байх та. Зүүн талаараа золгоо дан шуудагны барьцтайгаар барилдаа гэх. За шуудагнаас наан жир нь хөлбөр бас хэцүү юм байна л да. Өөрөх юм барилдаа бол нэрээ. За дагсан. Шууд зураг дагсан. За давуулж уйлгдсан сэжиндээ. За тэр дашаага шийдсэн шиг байна. Та ташаач Аа зонцгоо. тийм. За энэ бол бас ер нь дахиж харна. Надад Ботхоныг давуулж байгаа юм байна. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын харьяат Их Монголын өвчтөн дэвжээний бүх Монгол улсын арслан Бямботхон улсын нэчин мөнх шаргалаад авлаад. За ингээд дашаа шийдсэн. За ялгүй л төрүүлж байгаа юм байна да энэ дээр. Тийм юм байна те. Арай суулгахгүй хөрсөл гэж юм ботхоныг үзэж байгаа юм байна. Тийм байна. Суудсан юм байна мөгчөр бол. За энэ хоёр ихийг бол 2022 оны хаврын барилдаанууд байх болоо да. Ойрхон таарсан тийм дараалал ер нь Тийм дараа барилдаа байсан. За Бямботхон Арслангийн хувьд бол яг л үндсэн барилдаанаа л хийх байх. Зүүн гарын сэнжигэн дээр одоо холбож аваад мордоо дунгуйлдаа. Зүүн хөл дээр баруун хөл дээр очиод өрөөлдөж аваад мордох юм бол бас тэгээд тэр нь давж залаа шүү. Та дараа шахаа явчихна. За энэ бол шууд харин явсан. хэцүү шүү дээ. Баруун хөл За тэрэ. Тэр нэг алхам бас байна шүү. За ингээ Өвөрхангай аймгийн Төгрөг сумын харьяат нутгийн буян группийн Монгол улсын арслан Бямботхон улсын арслан Содон доржоор 6 давж тэргүүн баринд дөлдөж байна. Баруун хол аваа шилжүүлсэн, шилжүүлэхэд тэгээ нэг алхаад суучлаа. Сонож уулан дүүрсэн шүү дээ. За энэ дэр холбоод авсан. Шилжүүлэнгүүт нь нэг татсан, тэгээд хөлөө татаж чадсангүй, тэгээд дахиад Яг л. өсгөлдчихлээ тий. За баруун гараараа элэг ус тасаад авсан да. За шилжүүлээд зүүн гараараа элэг ус авсан. Одоо тэгээ баруун гар сэнжигний барьсан дөрнө. За Ванбатхан Арслан өнөөдөр дундгуйн дундаа дорндын төмөрс Баян хөлгийн брэк Өөрөнгөө Наранбаатар Улсын нэчин мөнх чирэг судан дөржиг авч тэргүүн барин талаа гарч ирсэн байна. Яа. Одоо за сайхан цаашаа давтлаад барьцандаа хүрнэ. Зүгээр зүгээр. Аа гоё. За тамаж хөнгөн хавирлаа та. Зүүн гар сугны анхор дарж бариад за зөрж алхаад ордоор нь зүүн дэш. Зүүн тосгож авираад авсан. За 10 өнцөг компани нэрмжид Монгол улсын Арсан цолтон хөндлөлт Улс аймгийн алдар султай хүчит 128 бүхийн барилдаанд Өвөрхангай аймгийн Дөгрөг сумын харьяат их Монголын өвчтөн дэвжээ нутгийн буян групп барилга инженер сэргийн удирдах газрын бүх Монгол улсын Арслан Сэдэн содмын Бян ботхон дөрүүлж Төгсгөл аймгийн Галс сумын харьяат Төгсгөлийн өвчтөн дэвжээ сүл спорт хороо Номон сүл компани бүх Монгол улсын өсгөлтөр начин жин жолооны Батчулуун төлөөрлөө. Үндэсний өвсөө спортыг дэмжигч нутгийн буян групп чанарын дээдийг танд.